啊，好多那个木头的三百刀，还有那个小刀很红的呢。那天呢，小刀很忙个，当做了个，做了个家伙个，土了土了个，那不都阿子带阿子带多带阿子带土了不贴，做了多的那家子贵吃的都不讲不进啊。俺哥那边俺可以的，好多的，做了个那个活的五十个来贵吃的，那个两么都不讲不进啊。你们说的木头人的好多的，把可能特别吃苦的吃呀。木头好多真个来贵吃，还能吃苦吃个吃啥来说的，有多少呢？你说的我听不到那多了。啊，我到那屋子干了鬼去了，就那个，然后土干了鬼去去，啊，到我觉得咋了鬼去？那说他格里亚克没得，我他妈就做了个啤酒而已。那格里亚克没得，做了个的有点神经，做了个的咋的？做了个没点，到现在咋了？他都一顿，啊，到不对，还有那个就吃到那地方去了，那都也没吃回来过，也没吃回来就又来过个，这个他都坚持去了。Шулуу хүүхдийн дунд сургуулийн анх 2 анх 3 хүүхдүүд нийлдээ сургуулиас нь дутаачихад одоо урил болж байгаа. Гүшүү дарга дутаадын хамгаалалт хүчин дарга нар хурал хийгээд одоо бүгдээрээ хүүхдээ өрж ирэв гэвэл гадаа ийш шугаагаар өрчгөөд байна. За, Монгол түмэн миний одоо нэг бол ажилтай хүмүүс дараалттай гэдэг хүүхдээ мөр хүрэгчлээ гэсэн. Гэртээ наваач буцааж авахыг хүсэж байна. Учир нь бол одоо хүргэсэн хүүхдүүс олон нь болон учир явдал гарч байна. Дээрээс доош нь дараалах хэч хас биш. Алтан хөшөөний төсөлтийн байгуул сургуулийн анхны 1-р оны арчхан хүүхдүүс Вэлад манал унснаа байна гэж айна. Дундас сургуулийн хэсэг 2 хүүхэд одоо хөвд дууцах гэж нэг гэнэсэн хүн болчихлоо. Харин аж ахуй аавтай хамт дуурахгүй байна гэж айна. Энэ сэтгэлийн дараалц хөл төгтөх байна. Хөвд дууцах хүртэл болов энэ Монгол түүх зүйл Монгол гэсэн одоо юм нэг юм бүр ойлгоо шүү. Эхчүүд нь ойлгохгүй одоо хүүхдээр нь ингээ харалжаа хийгээд байдаг чинь юу болж байгаа юм бэ? Үүшнээ бас хөтөн хүүхэд хэрэм хараагаад яваад одоо л тэр араас руу гоё гэж байна. Тэгэхээр энэ даяараа цаашаа сайн дамжуулаад хүүхдээ хөргөцсөн нь дахиж уцаа зохиох хэмжилж аа хөргөсөнгүй нь болов нэгэн сайн гэртэн санаа амар хүүхдээ наваа баяр хөөртэй сууж байгаарэ. Тэгэхээр энэ мен доторч хурц хөсөлтэй хүмүүстээ цаашаа хаврын хажуу багас сах холо 8 нөхөдөө нэлүүхэн дамжуулаа нэлүүхэн сахаар хэлээд өхий өсч гэнэ. За, ийм байна. Зогсолт тото. А манай энэ халуун дээр одоо ажил авах хүмүүсээ бас байгаа байха. Одоо ийм учир үүсч байна. За, энэ бол одоо анх том дөндө томдын хүүхдүүдэд үүсч байгаа учраа. Ингээд энэ бас сургаалын хүүхдүүд бас одоо 4 5 ангийн хүүхдүүд ба хүртэл манайхны хүүхдүүд бол ийм хөө байдлаар байж та бас хоорондоо ярьцгааж. За, одоо сургаалд очсон маань сургаалд үргэлжсэн манаас суухгүй шүү. Катаруу суухгүй шүү. Манаас буцаагаад гэрээ ахмад одоо буцаагаад одоо жадлал хийж байна. Энэ нь гэрээ ахмадтайгаа сүүч юм шүү. Энэ нь одоо хүүхд гэрээ ахмад хоёрын хооронд хайцаа хоёр одоо өргөд ингээ хүрч очиад за сургаалын ахмад гэрээ сургаалын тийм ээ сургаал хүмүүсийн давтан айл алдаа нэрээ хүүхд учраас манай хариуч нь манай хариуч нь юуг нь хариуч гэж өнөөдрийг байж байгаа гэдэг эдийн хүүхд гараа татаач за татаагаад оноод авчихсан амар өмнө байна гэж амар төш хариуч зэрэг уян санааны гохрол хүүхдүүдээр кичээлээс нь дутааж ийн гэж байна. Хүүхд баг насан дээр хүүхд баг насан дээр хэдий их энэ уян санаанд даралттай даралт ирж гинүү өн их гохрол ихэн төлөх юм ээ төс нь хаа байна вэ юугаар төлнө төр дийлх юм уу даруулсаа да хүний хүүхд юу тэр хөрөгсөн улсууд нь бүгд төр ажил аргатай улсын аргатай тийм ээ олон түмний өмнөөс ажил хийдэг улсууд байж байгаа. За, дарамт нь хөрөгсөн ч болгоомж хүүхдүүдийг бас наан цавши бодож үлдэх болно шүү дээ. Манай хүүхд ийм бодом болчихсон. Өнгөд хөрөгчүүл яа дагуна. Эсвэл хүүхдүүдийг сарлиа авах болно шүү дээ. За, манай өмнөх хүү ийм юм хүү байдалтай байна яах вэ? Хүүхд чинь бүдүү нас хүрсэн өөрийнхөө тэрм юм дээр одоо өдөн мэдэж яавал болно яавал болохгүй гэдэг нь бүр мэдэх юм дээр хүрсэн. Ийм хүүхдүүдийн асуудал болно гэж үү? Энэ манас гэрээ ахмад хүний хариуцлага. Нэг удаа гэрээ ахмад хариуцлага алж чинь хоёр дор сургаа хүмүүд хариуцлага алж чинь. Хэрвээ энэ дотор нэг уусах гэсэн бол ямар нэгэн өнөл гарсан бол гар дутаагаад хэрэм өсрөөд тийм ээ тэр гунаан дор ороод нэг хүүхд нь өлчихсэн бол хариуцлага юугаар хариуцъя? Хүний амийг төлдөг нь өөрөө. Тийм ээ. Өднөөс сайнваа ямар сүрэг явдлыг одоо бүр онцгой байдлаар шийдвэрлэнэ гэж хам шүү. Тэгээ гэрээ ахмад бас тэгэж ш та. Онцгой байдлаар бид нар бас хүүхдэд онцгой анхааралтай ханднаа, онцгой хамгаалт авнаа. Ийм байдлаар хүүхдөд өргөддөг ямар тийм юм хаандаж идэх дийлгүй. Хамжлын тавчоны дарга юм уу? Сургуулийн захирал юм аа? Ямар нэгэн багшаар одоо ингээд батлах юм бичиг хүчүүлээд нэг үлсэн сурагчдыг цуглуулчаад тэгээд дараа нь юм тийм болохоос боломжлоод тэр хүнийг тушаалаас нь аваад тачих тийм үү? Тэр хүнийг хаалтагаа хөмрүүлээд тэгээд ишин тишин тэгээд оруулчихвал дараа нь бид нар бас хаанаж ич тэр хүнийг олох юм. Иймэрхүү ажлыг бид нар үндсэндөө хийнэ.